Дугуй спортын бол Монголын дугуйчид одоо энэ удаагийн одоо Душинбагийн Азийн аврагч түүхэнд байгаагүй амжилт гаргалаа. Ийм хэмжээний одоо амжилт гаргахад энэ амжилтын одоо учир шалтгааныг юу гэж үзэж байна? Ялангуяа Монголын дугуй спортод энэ шигшээвагийг бүрдүүлэхдээ яаж ажиллав тийм ээ? За тэгэхээр Монголын дугуй тамирчид маань энэ цар тахлын одоо 2 жил тэмцээн уралдаанаа орт таслаагүй заалны болоо одоо нийтийн бэлтгэлүүдэд массаж ирсэн. Замаа одоо дугуй албан маань одоо тамирчдынхаа цар тахлын үеийн одоо бэлтгэл хангалтыг бол сайн хийлээ. За тэгэд одоо тамирчид маань одоо нөгөө тэмцээн уралдааныхаа дэглэмээ баримтлаад зайны болон одоо эрүүл мэндийн бүх төлөвлөлийн баримтлж огт тасдуулгүй хэлсэн манай одоо энэ удаагийн Азийн аврагын тэмцээнд амжилт харахад нөлөөлсөн. За тэгэд энэ манай одоо Монголын дугуй албан бол энэ Париж 2024 Олимпиад одоо олимпийн хавхын төлөө одоо ингээд Азийн одоо цуврал хийх тэмцээнд орно. За нодлоо одоо манай дугуй олон хэмжээний мастер Жамбал Жамц маань одоо дэлхийн авраг болсон. За тэгээд энэ сүүлийн жилүүдэд одоо дугуй спорт бол асар өвчтэй хөгжиж байна. Ялангуяа одоо иргэдийн дунд одоо нийтийн биеийн тамирын одоо нэлээд томоохон одоо төрөл болоод хөгжиж байгаа. Цар тахлын энэ нөхцөлд бол хүмүүсээс дуугаар ихчилдэг болсон. Тэгээд учраас одоо Монголын одоо төрөөс иргэдийн хавд нийтийн биеийн тамирыг дэмжих замун одоо спортын тодорхой төрлүүдэд хөгжүүлэх тал дээр нэлээд анхаарч байгаа. Тэгээд манай одоо усыг уралдах биеийн төрөл спорт дэмжих бүлэг биеийн төрөл спортын хууль болон одоо биеийн тамирын хуулиудын хэрэгжлэн нэлээд анхаарч ажилласан. За материалын баазыг бэхжүүлэх, за тамирчдынхаа одоо тэмцээн урамшлын шагналыг илүү зохиомжтой, хөтэмжтэй болгох тал дээр л ажиллаж байна. За тэгээд одоо энэ дугуй хувьд бол одоо манай одоо улсын шигшээ багт одоо дугуй спортыг бол оруулах одоо ийм одоо бослол хангачаад байгаа. За тэгээд одоо 2024 онд одоо Монгол улсын тамирчид Парисын Олимпиад амжилттай орохын тулд одоо энэ шигшээ багийнхаа төрлүүдийн нэмэгдүүлэх, за тэгээд тамирчдынхаа одоо бэлтгэл сургалтыг одоо тасалдуулгүй хийх, материалыг болон одоо заал тахим, замун одоо бусад одоо талын дэмжлэг бол үзүүлэх шаардлагатай байгаа. За энэ дээр бол одоо манай одоо хувь компаниуд иргэд ач хүү нэгж манаас хийх одоо туслан дэмжиж ажиллаж байна. За сая одоо ингээд Азийн аварт манай тамирчид ороход бол энэ биетамир спортын усын ороо бол бас санхүүгийн дэмжлэг үзүүлсэн. За одоо үндсэн одоо бусад санхүүжтик бол одоо манай дугуй албаа замун одоо хувь иргэдийнхээ одоо хандив дэмжлэгээр бол явлаа. За ер нь одоо цар тахлын одоо улмаас эдийн засаг хүндэрсэн. За тийм учраас одоо нийтийн биеийн тамир болон биетамир спортын төсөв бол их танагдсан. За энэ маань бас одоо тодорхой төрлүүдэд одоо ихээхэн сөрөнөлөө үзүүлэх байна. Тийм учраас одоо ирэх жилүүдэд одоо спортынхаа бид нар энэ төсвийг одоо аль болох одоо нэмэхгүй маа гэхэд спортын төсөв санагдуулахгүй явах хэрэгтэй байгаа. Энэ дээр бол анхаармаар байна. Одоо элит болон одоо залуучуудын Англи одоо гол тамирчид маань Турк улсад одоо бүхэн сарын хугацаатаа бэлтгэл хийр тэмцээс тодорхой олон өдрийн тэмцээнүүдэд оролцсон. За энэ бүх зардлыг бол ерөөсө төр засгаас одоо нэгч мөнгө төр аваагүй. А зөв Монголын дугуй албаа за дугуй дэмжигч одоо манай иргэд за дугуй албаны одоо өдөр цэвэрлэгийн гишүүдийн одоо хандив дэмжлэгээр явсан. За ер нь ингээд Азийн аврагын энэ тэмцээнд ингээд одоо сүүлийн 28 жил байгаагүй том амжилт үзүүлэхэд бол энэ гадаадд хийгдсэн одоо нэгдсэн бэлтгэлүүд их чухал юм байна. Тэгэхээр бид нар одоо дараа дараагийн одоо олон улсын тэмцээнүүд Азийн аврагт дэлхийн аврагт бол ингээд нэгдсэн бэлтгэл сургалтыг боломжийн одоо үн өртөг бүхий улс орнуудад ингээд хийх нь илүү зохимжтой байна. За Монголын хувьд бол нэг урт удаан хугацааны одоо өвлийн сарууд ихтэй учраас тамирчид маань одоо өвлийн үйлрэл зөвхөн дотор бэлтгэл хийдэг. Тэгээд сая одоо ингээд 2 сарын сүүлчээр одоо Туркд очиод бүхэн сарын хугацаатаа ингээд дулааны цагт бэлтгэл хийсэн маань үнэхээр одоо үр дүн гарсан. Гэр цаашид бол одоо төрийн зүгээс спортын төрлүүдэд одоо санхүүжлэлийг илүү одоо өгөх шаардлагатай байгаад байна. Одоогоор Монгол Улсын үндэсний шигшээвэгт дугуй спортын салентай оронтооны байхгүй байгаа гэдэг тийм. Одоо бол одоо олимпийн ирэх авчирын үндэсний шигшээвэгт бүрдэх боломж бүрдэнэ гэж ойлгож болох. Оронтоо одоо хэдэн тамирч нар шигшээвэг орох боломжтой бол. Спорт хороодынхаа одоо гол амжилтуудаар шигшээ бага бүрдүүлж байгаа. А зөвхөн энэ жилийн одоо төсөв дээр 2022 оны төсөв дээр цар тахлын эдийн засгийн одоо сөрөг нөлөөний улмаас биетамир спортын зардал бол асар одоо танагдсан. А ерөөс одоо маш олон одоо салбарын зардал бол танагдсан. За тийм учраас бид нар одоо энэ 2020-21 онд байсан шигшээ багийнхаа төрлийг бол энэ жил бол дахин шинээр одоо нэмэгдэж чадахгүй байгаа. За тийм учраас одоо биетамир спортын улсын хороо маань өнгөрсөн одоо жилүүдэд байсан шигшээ багийнхаа тооны төрөлтөө багтааж одоо багуудаа бүрдүүлнэ. За тэгтээ одоо мэдээж одоо тэр дэлхийн одоо тэмцээнд амжилт орсон амжилтуудаараа одоо шалтгаалan шигшээ багаа бүрдүүлэх баха. За ер нь бол одоо үндсэн шигшээ багийн нэг одоо 6 орчим гишүүн. За дээр нь одоо дасгалжуулагч болон одоо мэрэгжлийн ажилтгээд нэг одоо 8 орчим хүний л одоо төсөв дээр бол шигшээ баг бүрдэх баха.